Манай Ховд аймагч одоо 3 сая 100 мянган малтай. Тэгээ 3 сая малд үндсэндээ одоо нэг малын эмч 30 мянган мал одоо ноогдох хэрэгтэй. Тэгэхээр ингээд 100 гаруй малын эмч одоо шаардлагатай байгаа байхгүй яг одоо норм стандартаараа ярих юм бол. Тэгэхээр одоо манай Ховд аймагт 34 малын эмчил одоо ажиллаж байна. Бараг үндсэндээ одоо 2 дахин бага. Тэгэхээр малын эмчийн хүрэлцээ хангамжийг нэмэгдүүлэх, боловсон хүчнийг одоо сургах, мэрэгжүүлэх, малын эмч бэлтгэх одоо маш чухал асуудал болоод аймаг орон нутгаас энэ дээр бас анхаарад бас нэг 10 хүүхдийн төлбөр мөнгийн хөдөө аж ахуйн сургууль шийдвэрлэж барьж өгөөд гадаад Оросын холбооны улсад бас сургах барих, гадагшаа сурах барих тал дээр бас анхаарад ингээд өг нь бол ингээд тал бүрээс анхаарч ажиллаж байна. А гисэн хэдий ч одоо манай одоо 12 дугаар ангийн сурагчид төгсөж байгаа хүүхдүүд за манай мэрэгжлийг бас сонгож ажиллахгүй байна. Энэ юутай холбоотой гэхээр бас нэг нийгмийн дагаад одоо энэ мал аж ахуй бас эрсдэлтэй байна. Байгаль цаг уурын өөрчлөлт их болж байна. Малын өвчин зовлон их гарч байна. Тэгээд малтай ноолдно гэхээр бас маш хүнд нөхцөлгээд ингээд энэ мэрэгжил рүү орж сонгохгүй байна. Тэгээд сонгодог хүмүүсүүд малчны хүүхдүүд байна, малын эмчнэрийн хүүхдүүд л байна. Тэгээд одоо бид нар бас ингээд тэглээгээд бид нар орчих юм биш ямар ч үс айл болох талаас орон нутгтай, сургууль соёл 12 дугаар ангийн бүх хүүхдүүдтэй уулзлаа. Бүх сумуудын одоо 10 дугаар төгсөж байгаа хүүхдүүдэд мэдээлэл өглөө. Манай сургуульд орооч, эсээч, балын эмч болооч гэдэг асуудалтай бас нэлээ ингээд. Тэгээ энийг одоо төр засгаас нэлээ бодлогоор дэмжихгүй болохгүй болчиход байна. Ягаад тэгэхээр малын эмч төгсөд гараад цалин мөнгө байхгүй. Шууд нөгөө бизнесийн орлогоос одоо нэг малчтаасаа орлогодог. Тэгээ малчт нь төлбөр мөнгө төлж үзээгүй. Мөнгө төрөх төлбөртэй үйлчлэгээ явуулж чаддгүй. Ингээ энэ байдлаас болоод ингээд малын эмчтэр одоо бас жоохон нийгмийн асуудал нь хүнд болчиход байгаа юм. Тэгэхээр одоо ингээд мал эмнэлгийн энэ тогтолцоо бас нэлээд томоохон өөрчлөлт оруулахгүй болохгүй болчиход байна. Тэгээд одоо хууль эрх зүйн орчноо сайжруулад, тогтцоонд өөрчлөлт малын эмчийг бол одоо цалинтай мөнгөтэй одоо унаа машинтай техник хэрэгсэлтэй болгочих юм бол мэдээж бас малын эмчнэр чинь одоо ийм хангамжтай байд юм байна гэдэг хүмүүс ихсгэл байх гэсэн ийм бодолтой байгаа юм. Ховд аймагт яг огт малын эмчхөө хичнээн сум баг байна. Одоо манай ер нь бол бараг л ихэнх багууд 90 багаас ч одоо үндсэндээ нэг 34 л одоо малын эмчтэй байна шүү дээ. Малын эмчхүү огт сум бас байна. Одоо зэрэг сумдаар ямар ч мал эмнэлэгт хүн байхгүй байна. Мөнхөө хайрхан суманд бас дутагдaltaй байна. Эрдэнэ бүрэнд одоо бас мал эмнэлэгт одоо бас дутуу байна. Одоо манай ихэнх сумууд бол ер нь бол малын эмч байхгүй.